Маань нөгөө Эрдэнэ маань ирчээд ажлаа хийхгүй байх ч юм уу, эсвэл муурах, эсвэл дутуу муурыг хийх гэдэг ч юм уу, эсвэл үнэхээр хийцэн багт нь би нөгөө захиалагч мөхөлд нь аймар өөлөл хүүшээ энийг хийгээгүй юм шүү гэл. Review 55 өнөөдөр хэдүүлээ Hi Job гэх ажиллах шинэ загвар бүхий энэ аппликейшнийг хамтдаа review хийж харцгаая. Би өнөөдөр мөнх эрдэнэ хөшигний зам тогтоолох ажилд байгаа маа, эсвэл нүх ухах, эсвэл school police хийлгэх нэг юм ажил байгаа маа. Тэдний өдөр тэдэн цагт ийм дүнтэйгээр яг ийм байршилд ирээд ажиллах хүн байна уу гэх ингээд тайлбар оруулчихангуут надад ингээд CV-нүүд ирнэ штэ тий. Энэ аппликейшнийг ашиглаж үзээгүй, өөр юм гүйцэтгэгчүүдийг авчирч үзээгүй учраас надад юм айдас байгаад байгаа штэ. Тэгэхээр энийг одоо байхгүй болохын тулд тий туршиж үзэж ижил мэдээж энэ байхгүй болно шүү дээ. Тэгэхээр яг ийм нэг гурван эрх өгч байгаа надад аягүй зөв санагдсан. За UI UX дээрээ хэрэглэгчийн туршлага буюу дизайн дээр би 10-аас шууд 9 оноо өгч байгаа. Feature буюу функцийн бүрэн бүтэн байдал дээр бол дутуу юм байсангүй 10-аас 10. За performance буюу одоо хурд болон найдвартай байдлыг бол 10-аас 9 оноо өгч байгаа. За value дээр болохоор би 10-аас 8 оноо өгч байгаа. Одоо нөгөө кредит авч байгаа үнэ нь үнийн дүн нь миний авч байгаа ашиглаж байгаа үйлчилгээтэй юм нийцэж гин үү, match хийж гин үү гэдэг дээр бол би окей match хийж байгаа юм байна. Ер нь 3900-ээр нэг удаа их task хийх хүнийг олно гэдэг чинь бас тий болж шít тий. Окей. За innovation буюу яг энэ аппликейшний ялгарах байдал, ер нь шинэлэг байдал нь хэр юм бэ гэхлээр мэдээж ажил хайх, ажил олгох гэдэг ийм тогтсон ойлголтыг нэлээн гоё эвдэж өгч байгаа гэж харж байна. Тэгэхээр би innovation дээр бол 10-аас 8 оноо өгч байгаа. Нийтдээ бол энэ аппликейшний үнэ нь үнэлгээ нь 10-аас 9 буюу ер нь бол аягүй дажгүй аппликейшн. Дараагийн аппликейшн болцгаая. Баяртай.